Сайн байна уу? Эрхэм хир үзэгчид ээ. Өнөөдөр бид та бүхэнд нүд болон хамрын эргэн тойрон зэрэг эмзэг хэсгүүдийг зөөсөн арчилахад зориулсан бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Энэ бол Cozy ба Nasals хос арчилгааны иж бүрдэл юм. Та бүхэнд ийм мэдрэмж төрж байсан уу? Толинд харахад нүдний эргэн тойрны арьс хуурайшсан мэт харагдах, эсвэл хамрын орчмын арьс ширүүн болсон мэт санагдах үе. Нүд болон хамрын орчмын арьс нь нүүрний хамгийн нимгэн, хамгийн мэдрэмтгий хэсгүүдийн нэг юм. Гадаад орчны нөлөө хуурай аваар мөн давтагддаг үрэлт зэргээс шалтгаалсан эдгээр хэсгүүд амархан хуурайшдаг. Тиймээс зөөсөн чийгшүүлэх арчилгаа маш чухал юм. Эхлээд танилцуулах бүтээгдэхүүн бол нүдний арчилгааны бүтээгдэхүүн Cozy A юм. Cozy A нь нүдний орчмын арьсанд чийгшлийг өгч хуурайшиж болох хэсгийг тайван зөөсөн арчилахад тусалдаг. Зөөсөн шингэх бүтэцтэй тул нүдний орчмыг чийгшүүлж арьсны байдлыг тэнцвэртэй байлгахад туслана. Мөн хамт хэрэглэвэл тохиромжтой бүтээгдэхүүн бол Nasals юм. Nasals нь хамрын орчим зэрэг гадаад нөлөөнд амархан өртдөг хэсгүүдэд зориулсан чийгшүүлэх арчилгааны бүтээгдэхүүн юм. Энэ нь хамрын орчмын арьсанд чийгшлийг өгч хуурайшилтыг мэдрэх хэсгийг зөөлөн арчлахад туслана. Хэрэглэх арга нь маш энгийн. Нүүрээ угаасны дараа арьс арчилгааны шатанд нүдний орчимд Cozy A-г зөөлөн түрхэнэ. Харин хамрын орчимд Nasals-ыг зөөлөн түрхэж шингээнэ. Нүд болон хамрын эргэн тойрон эмзэг хэсгүүдэд зориулсан нарийн зөөлөн арчилгаа. Cozy A ба Nasals хос арчилгааны иж бүрдэлтэй тав тухтай чийгшүүлэх арчилгааг нэгрээрэй. Баярлалаа. 백션닷컴 코지아이 나잘레스 많이 많이 사랑해주세요.